яг ингэж ярьдаг уу? Яг ингэж ярьж байгаа шиг чихэн дээр чинь аа. Тэгвэл бит хоёр инээлт чинь. Одоо юу хэ? Одоо наа чин бодогдоод дараа нь яг инээлт хэмэ. Заоломчлсаар даваа гарагийг өглөөсөн байна. Тэгээд та бүгд яг утсаа асаагаад, компьютер асаагаад, хүлээлгүүрэг сонсгоод, зочдуудын нэрсийг харцсан ингээд бүр аа гэж ойлгосож байгаа. Тэгээд зочдоо аяхад нэг танилцуулъя уу, тийм. За тэгээд тэгэхээр манай хүлээлгүүрэнд хамгийн анх удаа хосор орж байгаа зочд маань өнөөдөр одоо энэ сайхан өдөр тохиож байна. Тий, тэгээд хос хоёртой ярилцах чагаа одоо бол заавд хоёр үед агүй тийм одоо excited сэтгэл тогтлож байгаа. Тий, ягаад яа гэхээр зэрэг өмнө дандаа л хөвчлэн хүмүүстэй нөгөө нэг өөртөөх амьдралын талаар, sex-ийн амьдралын талаар нэг өнцгөөс ярьдаг байсан болол одоо яг нөгөө хоёр өнцгөөс нэрхтээ эмхтээ хоёулынхын өнцгөөс сонсох гэж байгаа доо бас их баяртай байгаа. Тэгээд ялангуяа тэр маань төгс цэнгүү хоёр гэхээр зэрэг бас хүмүүс бүр ч их хүлээлттэй байгаа ах гэж бодож байна. Тэгээд бит хоёрын урилгыг хүлээн авсантай хоёртаа маш их баярлалаа. Сонир сайхан юу яцгаа. За, урьж оролцуулсан их баярлалаа гэж. Өөрт карантин л байна дөө. Бас зүгээр суухгүй гэж өөр нэг бас контент энтер хийгээл бас чадхаараа байж байна уу? Үдчихэж байгаа, үдчихэж байгаа, бүгдийг үдчихэж байгаа. Нүрийн бодсон чи тий, нүрийн бодж байгаа челленж бол бас л вау болсон байлээ. Ядж байгаа нь ямар ч урлаглаг юм аа. Тэнгүү чи гар маргам зүгээр. Минитээс одоо бит хоёроос л илүү эмгтээлэг бас амиг гаргаж ирсэн. Тэр дүнг цай дахиад нэг челленж ичсэн. Тэгээ тэрийг бас удахгүй зэрэг. Оо за. Окей. Сэтгэл тогтлол хүлээж байя. За тэгэхээр бид өнөөдөр хүлээлгийн өрөөнд ямар сэдв ярих вэ гэхээр ерөн зүгээр хосууд те яг би эндээ орон зайг нь олох хэр чухал гэдгийг орон зайг олох нь гэж яг юу болгоод ойлгоод байгаа юм те. Зүгээр ингээ за чи хүснэ одоо хий те. Тэрий чи би одоо ингээ өг дуу хараа суужий гэдг нь орон зай олголт муу юм уу? А эсвэл одоо яг үнэлтлээс дэмжих те. Арай өөр утгыг бас энэ үг илэрхийлдэггүй гэсэн талаар бид ярилцах чинь. За тэгээд манай эхний асуултыг заяа тавина. Чи нэг хайртай холбоотой юм түрүү надтай нэг яриадсан да. Тэргээр эхлэе гэж бодож байна. Айгуу яг би нөгөө нэг түрүүн яг гэрлөөг ярьж байгаа самда бодлоо л да. Гэрлөөг ярьж байгаа тийм баригдчихлаа. Хамгийн гэрлөө одоо. Тэгээд нөгөө хайр гэдэг үг чинь би ариун асаж байхгүй. Хайр гэдэг үг чинь яг ямар үг юм бэ? Төлөөний үг юм уу? Жихэн нэр юм уу? Юу юм гэсэн чинь. Жихэн нэртэй гэхгүй. Тэгэхээр би тэгвэл хайрлах гэдэг чинь үйл үг болохлээр тий. Хайрлах, хайрыг хайрлах болгож байна гэдэг чинь үйлдэл заавал хийж хайрлах юм байна штэ. Тим тэгс утгатай зөв үг гэж асахгүй юу? Тэгсэн чинь хөө нэрэ бас тийм юм байна тий. Заавал одоо нөгөө хайр үйлдэж ээж, заавал нэг юм хийж ээж, нөгөө хүнийг ойлгож ээж эсвэл тийм үйл үг чинь ер нь үйлдэл хийдэг болохоор хайрлах болдгийм байна гэж ярьжсэн баггүй. Тэгээд тойрын яг гол нууц юу вэ гэж миний хамгийн ихний асуулт амар энэ. Одоо яг би бинэ хайрладаг тэгэж гой үйлдэлүүд хийдэг тийм гол нууцаасаа хуваалцаач. Нууц. Яна. За нууц биш зүйл ил юм аа. Тэр ч одоо их юу нь илэн талангүй те яра. Тий, ер нь юу гэдэг чинь үйлдэл. Тэгтээ дотоо гадраа аль аль нь үйлдэлүүд байдаг л бохол та. Тэгтээ яг юу юм бол би болохоор ингэж боддё юм а. Бас нэг хэний ч үлээ нэг хүний яриаг сонсч байсан баггүй. Тэгсэн чинь ингээл ямар нэгэн байдлаар тий ингээл амьдрал хэцүү юм тохиолдсон бол ирэх хүн тэрийг заавал их нэртэ хэлэх хэрэггүй. Мэргүй хэл нэг тийм ярьжсэн баггүй. Би бол тэрэн дээр санал нийлээгүй. Юу нь бол тэг хилээл хилээл явчих хэрэгтэй юм санагдчих. Ямар нэг юм таалагдахгүй бол таалагдахгүй нэ гэж хэлээл. Тэг бас зарим нэг эмхтэй найзуудынхаа ингээд ярина штэ хоорондоо. Тэгэхээр заастал чи ингэж бодож байгаа хэвээр цингүн тал битгий хилээрээ мэлэрээ гэж хэлээд өгөхгүй надаа. Тэг би хувьдаа бол тэрнтэй нэг одоо юу юмдээ санал нийлдэг юм аа. Яага би хилдэг юм тийм штэ таалагдахгүй бол би тэгэл хилдэг штэ. Юу юм мэдээч хүн хүний нөр relationship өөр л ахалтай. Битээр үүдэх юм бол заавал тэрийга нэг ямар нэг юм болохоо тэрийга дотроо санаал нэг заавал тэгэх шаардлагагүй байх гэж боддтой. Өмнөөр юу гэж боддог? Хадлахаар ингэж боддог ч юмаа. Тэвх нэг тийм мундаг царайлах гал ч юм уу лаг харагдах гал нэг хичээгээд тэгэхэр улам дор буруу болоод байдаг юм. Тийм. Урт хугацаанд ер нь өөрөөрөө байж ижил одоо жинхэнэ өөрөөрөө айлал нь байж ижил бие биен дээр ойртох юм болоо.
Тий, яг үнэ. Тий, тий. Тэгэхгүй нөө дүр эсгээч ч юм уу, арга хэрэглээд ч юм уу, эсвэл төвчээч ч юм уу, ямар нэг тийм үйлдэл хийхэр уртын хугацаанд тэгээ тэр нь нөгөөд угаасаа тэгээд ажилтгүй өгөх юм уу? Тий, ер нь тий, яг л тийм л юм байна. Би тоороос шууд нэг асуумаар байна. Та хоёр яг чихнээсээ хариулсаа гэж айгүй их бодож байна. За. Хүмүүсийн одоо яг та хоёрын одоо харилцааг хараад гарч байгаа хандлага хоёр тэр нөлөөлдөг юм. Одоо юу гэдэг нь сошиалар ингээл ер нь бичээл хийдэг шүү дээ хүмүүс. Аа тэгдэг ингээд яадаг гэлтэй нэг өөртөө гэн асуудал юм шигээр хүмүүс хүлээж аваад эсвэл шүүмжлээл тэр тойрын харилцаанд ер нь нөлөөлдөг үү? Эсвэл зүгээр л тойр оо нэрэ юу хүн юу гэж хэлэх хамаагүй гэл яг өөртөө хороо байж чаддаг уу? За ёстой нөлөөлдөг шүү дээ тий. Би нөгөө нэг битэрийн асуудал ч угаасаа хүн болгоны асуудал шүү дээ. Хүмүүс тэгэж хандаад байдаг. Тэгтээ юу гэх юм бэ? Тэгэл ойлгож байгаа гэх юм уу? Тэг. Яг тэгээд битэрс юу гэдэг юм уу? Жаахан хүмүүс шулахор ерөөхдөө юу гэл гарахгүй болохоор битэрс шүүж гэх юм шүүж харуулж чаддаг. Шүүгээд авах шиг байгаад байгаа маа гэж. Шүүгээд авах. Тэгээд одоо хүн дээр битүүдэд тэгэж бас амар их нэг шүмжилдэг байх уу те? Арай гайгүй. Яг зөвөр байс гэж байгаа бит хоёрыг салсан гэл нэг юм нийтлэл гардыг гэхгүй. Одоо яах вэ? Тэрийг хамтдаа уншиж байдаг гэж. Тэр нийтлэлийг хамтдаа уншаа сууж байдаг. Тэг хамт уншаа сууж байдаг. Тэгээ хоёулаа салцсан гэж юмхээр оо тэгсэн байлаа. Би болохоор төгсөн нэг одоо нэг постн дээрээс тэгж уншижсэн байхгүй нэг хүмүүс одоо ингэ те ингэ намайг ингэж ойлгоод ах юм. Тэгдэм үе хайраа гэсэн нэг тийм одоо зингүүнд хандсан нэг тийм пост хийжсэн байхгүй. Тэг тухайн үед би бодчихсэн. Яна ингээд нүний олны танилттэй ингээд хүмүүсийн нүдэн дээр ингээд байгаалахар зэрэг яг ямар нэг хэмжээгээр тодорхой хэмжээнд харилцаа нөлөөлт юм байна да. Иннээс болж нөө нэг хоорондын үл ойлголцол мас гарах юм шүү дээ. Тэ нүү магадгүй орон зайг нь би үүндээ олгож байгаа орон зайг нь хүмүүс ингээд орж ирж дайрж орж ирээд ингээд нэг юм сүтгээд байгаа юм шиг тийм мэдрэмж надад төрсэн байхгүй. Тэгээд тэрийг асуусан шүү. Аа тий тий. Гэтэ ер нь бол бас байна л та. Юу гэх юм нэг яг ийм гэж байхгүй шүү. Тэгэл нү цаг үе байна те. Янз янзын юмнууд байна. Тэгэл ер нь бол бит хоёроос айгүй олон хүмүүс үерхэд байх шиг байдаг шүү. Гэтэ бас тэгэж тий. Тэгээ бүр өөрийнх нь талаар айгүй их юм алд сонсон ингээд тийм. Тэглээгээд одоо юу юм дэ нэг тийм эсвэл олонний танил байна гэдэг чинь хэцүү мэцүү гэж ярих гагүй л те. Зүгээр л. Тэгэл нөгөө нэг бонусанд нэрж байгаа юм юм уу та тий. Тэгж амар бас нэг нөлөөлдөг юм байна нөө бас бодоод байсан чинь гэж. Цингүүнээс асууя. Одоо ингээд төгсөн одоо ажил мэргэжлийн ойлгоод авих хүндэлдэг бах. Ер нь бол тэрэн ч гэсэн харагддаг. Гэхдээ би typical Монгол ирчүүдийн хувьд бол ингээд найз өхнөч юм уу тий ингээд нүцгэн зураг авахулаад эсвэл инкер зэрэг нэг тийм ер нь бол чи яагаад байгаа ингэж бас хэлэл хэлэхэр штэ. Тэрийг одоо яг чиний өнцгөөс яаж хүлээж авч яаж нээлттэйгэр ойлгодог вэ? Хэр одоо юу гэдэг чанд яаж тусдаг вэ гэдэг бас айгүй сонирм байд. Ер нь бол нэгдүгээр нь бол одоо би энэ талаар одоо бодож үзэж байгаагүй юм. Хоёрдугаарт нэг тийм бодож үзээд байх шаардлага ч надад байсангүй. Ер нь тийм артистик юм дуртай л та би өөрөө. Аха. Би өөрөө ч ихсэн бас зураг авъя гэж боддог. Тийм болохоор одоо юу юм те. Хамтран үйлдэгч нар гэх юм хамсаатан нар. Уу яг гоё юм байна. Arthur is crime. Манай лагер дээр би яг нэг бүтэн nude зурганд орсон юм а. Тэгэхэд юу ер нь бол цингүү яг хажуугийн өрөөнд байж исэн. Тэгээ баран ингээд хажуугийн өрөөрөө ингээд чагасна үгүй хараа наад pod ч юм биш ч өвшөж яхаа ингээд өгтөг. Тэг чи өөрөө тийг хамтан үйлдэд явдаг болохоор ерөөсөө тэр талаар боддгоо юм байна. Мм. Тэг. Яг харин тэг нью зурганд орчих нөх нь амар муухай одоо нэг муухай халтар гэж ярьдаг шүү дээ. Тийм л болцсон байвал яг уурлах багч одоо ямар хачин бэлэр порно юм хийгээ. Нөх нь гэдэг яг урлаг зүйтэй одоо гоё зураг авахт бол цингүн баг надаас төрүүлээд өөрх юм дээр постлж байж болох шүү. Би ч төсөөс баг төрүүлээд бүтэн нүцгэн зурганд өөрөө орцсон байж болох шүү. Тийм шүү. Уулан дээр гараа өөрөө орчихсан байж байгаа. Тийм амар гоё зураг байсан. Нэг их нэг хэлж болж байна уу яа. Өөрөө зэрэг өссөн. Ялцчихо. Эсвэл хой зэрэг өстэй тийм. Яа энэ айдан та бүрээ. Айдан бүрээ эсвэл хой зэрэг өссөн гэлийг өглөө энд. Өш төмгөө тал шиг төгсөгөөс суй. Аа төгсөө яадаг вэ? Аа. Тэр зурган дээр хүүхнүүд яг тэлсэн чи ямар санагдсан чам? Гоё штий. Тэр яг үзүүлэхгүй байл жоохон сонирн баха. Одоо тийм харчаад үзүүлэхгүй би эцэстээ яг талаар гоо сайхан мэдэрдэг хүмүүс байдгийа. Уурлж уурлаа. Тих баха. Одоо нэг ажил мэргэжлээ хийж байгаа ч гэсэн ингээд тийм хосууд ер нь бол би нэг ингээд нэг юм
хянахад байдаг шүү дээ. За чи юу нэг яга тийшэд яваад энэ одоо чи яг ингээ зураг авахлаад энэ ч юм одоо заавал тийм тал дээрээ биш. Чи юу нэг найзуудтайгаа их гараад байх шүү ч юм уу тий. Тийм тал дээр юу гэж бодгоо. Миний хувьд л ингээ тийм зүйл байсаар ирсэн юм шиг санагддаг байхгүй. Тэгээ тийм зүйл нь хитрээд ирэхээрээ нөгөө нэг боочлын үе юм уу гээл тэнгууд нэг бол нөгөө болтнууд маань үхтэд эсвэл нөгөө нэг бослог гаргаад өөрсдөө сулдаг тий. Тэгээд ирэхлээрээ хосуудын харилцаа ингээ нэг юм одоо өхөл рүүгээ яваад одоо тгийж ихлээр хайшаач юм. Одоо төгсгөл рүүгээ яваад байдэн штэ. А тойрын үед тийм хянац цагдах ер нь хэр их байдаг вэ би бинийг? Ер нь бол юу хиндэ бас тийм амар дураараа тий чи яваад бараг 5 хончод ирсэн ч хамаагүй тийм болов уус байхгүй яач ч үгүй. Тэгээд юу хиндэ тодорхой хэмжээгээр мэдээч хэрэг битээр нэг нэгэндээ тавьдаг нөгөө баундри гэж ярддаг штэ тий. Одоо лимит х юм уу мэдээч хэрэг байдаг. Тэр нэг эмхтөний бас нэг интуиц өгдөг штэ нэг жаах ингээд одоо ерөөхдөө цэнгүнд бол эмхтэй найзууд байдаг. А тэнгуут бинийхэн бодохгүй жаах нэг ганц охин дээр л нэг ингээл харахаар л дургуурээд идэх чи тиймэрхүү байх юм бол тэр их тодорхой хэмжээгээр цаагаараа нэг одоо нэг юм шалтгаан тодорхой хэмжээний шалтгаан бол байгаа байх гэж боддог хгүй тэгэхээр одоо юм хараа чи наад хүнтэй бол уулзахгүй шууд таалагдахгүй байх хэрэг цэнгүү миний тгийж ирснийг хүндэлдэг гэх юм уу а тэгэхгүй бол хараа ингээ тээ ерөөсөө би нэг хэмлэхгүй байж байгаа л ганцхан наад хүч нэг таалагдахгүй нэхэд очиж уулзаад байвал би бол боож өхөн угаасаа а тэрнтэй адилхан цэнгүүн ч гэсэн ерөнхийдөө бол тийм одоо хиндэ энэ таалагдахгүй нэх юм бол би ч гэсэн зүрж очиод заавал тэр нь хийгээд байхгүй гэх юм уу? Харилцаан дээр юм байд юм бижээ. Аа за одоо сэтгэл голгуулъя. Одоо хосууд юм бас нэг чухал юм ч одоо секс байгаад байгаа шүү дээ. Хооронд юу ойлголцол гэх юм уу? Яг секси харилцаан дээр хэр нээлттэй байж чаддаг гэсэх те. Нөгөөдөө хүрснээ хэлж чаддаг гэсэх. Тэрийн нөгөөх маань хүлээж авч чаддаг гэсэх дээр асуумар байна. Төгс яг өөрийнхөө харилцаан дээр 100% гэж үзэхэд чи өөрийнхөө секси харилцаан дээр хэдэн үйл одоо нээлттэй гаргаж чаддаг гэж боддог вэ? Өө, 100% шүү дээ. Үнэхээр энэ тал дээр болохоор үнэхээр бит хоёр бүр нэг яад бүү те. Нэгний нэг нь шүүгээд байдаггүй гэх юм уу? Тэгэл одоо ихэндээ одоо завсраар нь хоёлаа нэмж шүү секс той оруулыг гэвэл одоо оруулдаг. Тэгээ тэр хэлхээс нэг санаа зовоод идэггүй. Тэгэ шүү. Хаша. Хаша. Хашаач пейж бот. Оруулдаг ч. Тэг юм байл ингэж бодж л дээ. Тайрын сексиг амар төгсрээдэг байх гэж бодож байгаа байхгүй юу? Аа, нэг юм кино шиг тийм нэг юм хариун мариун байхгүй тий. Эсвэл залуу нас нэг амар цэгж мэдчихээ, цэгж мэдэн майч зайжалаа. Нэг тийм их юм аа төсөөлөд байгаа байхгүй юу? Яг тийм байдгүй. Би ч гэсэн өөрийгөө тийгэж төсөөлдөг шүү. Үсмсэг шидлээ л аа. Сломо те ингээл гэрэл мэрлийн контор те ёо бүр тагчлаа мэдхгүй гой гой хүнтэй секс их гоё уу царайлаг хүнтэй секс их гоё уу ёо чарил үгүй битэр чи тэгэл нэг нэгнийхээ өдрөөлхөн хараад гоё л хийдэжлээ гэдэгхүү яг миний төсөөлөл гэх юм уу тийм ингээд тоо хоёр яг гэртээ ямар байдаг бол мал гэж төсөөлөнгүүт ингээд нэг зураг шиг санагдаад байна л та ингээд төгс ингээд тий барин ингээд нүцгэн шахах уу зүгээр нэг юм беж өнгөтэй зүгээр юм юутай сарфарфад ч юм өсөл зүгээр юм цэж үчтэй тийгээ байнга өөртөө ингээд тийм байдлаар хараад хахаар орондоо арай өөр байдлаар харахгүй байх нөхцөл бас зарим одоо хосуудын үед бүрддэг гэж ярьжсэн баггүй өмнөх дугаараар тэ эхтэйчүүд нь ингээд нөгөө эрчүүд нь одоо эхнэрээ байнг ингээд нүцгэн шахуу ингээд одоо гэртээ ингээд зүгээр явж чадсан хасаар байгаа тэ орондоо орохоор зү тэр нэг тийм онцгой санагдхаа байждаг ч юм уу тэр талтай тоо юу гэж боддөг вэ? Үгүй ийм штт гэртээ бол дандаа гоё юм гэж байхгүй үнэндээ би бол үсээ дээрээ бооцсон хамгийн том бэлтгэлийн хувцас өмссөн. Надад бол тгийж явах нь нэлээд тухтай байдаг. Үгүй тэгээд гэртээ тэгэл оо хамаг муухай царан дээр тавиал яваад хахаар нөгөө хажуудлын залуу маань нөгөө секс юм хүсгээр харахаа болчих юм шүү үгүй юу? Манай өнийх муухай болдго юм уу? Гайгүй шүү дээ. Аа, за баярлаа мөнөр. Бэж байгаа төгс. Йоо гоё за. Тэг яг миний бас нэг ажлын онцлог гэж байгаа шүү дээ. Йоо гадаа гарах, тгшээ гарах та ч юм уу? Тэгээд одоо ингэ нэг зүгээр нэвтрүүлэхдээ орохоор ч юм уу явж явах таа гэх юм бол бүр тултал нь угаасаа гоё болол гардаг. Тэгээ тултал нь. Гэртээ болохоор тултал нь бас дэлбэрнэ. Тэгээ юу хин гэдэг угаасаа ажилчнад үү ихэнхдээ би чинь гарахтай ихэнхдээ ажилт болохоор угаасаа гоё болол гардаг. Тэнгүүт хаяа гэртээ байх таа болохоор угаасаа дэлбэрэх бол дуртай. Тэгээд хамттай дэлбэрээ сууж явах надад л ойх гоё гэдэг. Тэгээ ер нь бол юу хиймдээ альбаны явц өмсөө ч юм уу даашин зүмсөө
нүрэ бодцсныг н одоо гоё гэх юм уу яах юм зүгээр л юуний л асуудал байна. Будаал үсээ ороогоол ингээд тэгж байгаа н одоо хийнд гоё юм те юунд гоё юм. Зүгээр нөгөө хүнний өөрийнх нь нэг юм яг материал чухал та гэхтээ тэр агуулга нэг юм уу тэр хүний нэг ингээд хорвоо дээр явж байгаа нэг юм утга учир юм чи айгу тэрнээс илүү гоо зүйтэй болоо гэж боддог л та. Ямар гоё зүг вэ? Тий одоо кино үзэж явах чинь ингээ гол дүр нь гоё хүүхэн байж сайн кино болохгүй тий. Тэр шиг одоо юу хийм? Тэг агуулга айгу чухал юм уу? Яах гэж юуны дараа юу тулаад юу руу гэл ингээр нэг юм гоё санагддаг л та. Нөгөө нэг секс дээр холбоод ярьж явах тул л ач холбогдол өгөхөрөл нэг нарийнхын бэлхүүс том бөхс том хөхч гэдэг юм уу эсвэл бол тэгж хүн дурлдаг байха ер нь бол а ер нь тэгээд над ер нь тэгж л удагддсан шүү дээ. Тэгэхээр одоо юу хийм бит хоёр одоо ингээд эргээд харахаар ингээд одоо заваад байх гэсэн цагаа эргээд харахаар тохоо жаргалтай байсан болоо хувирчдаг. Тэгэхээр хүн болгонд ерөнхийдөө тэгдэг. Тэгэхээр тэр үед яаж хамт туулсан ч гэдэг юм уу тэр хамт нь тэр утга учир нь өөр айгуу гоё гэдэг болохоор тэр гэртээ заваар нуу яану ер нь бол тэгээд хамаггүй над бол нэг тийм чөлөөтэй байх таг. Тэрний оронд балан юм яриад инээлдээд нэг нь унгахад одоо яадаг чинь тэг тоглоо. Яа тийм байх нь л зүгөрх. Тэрнээс шиг ингээд нэг юм мутлаа амир хичээгээл төгс ингээл орондоо ингүүл гоё гисэн мисэн гэл ингээгүүгээд ивэл над айгуу тэнэг бол явчих. Хан тэгвэл баг зингүүн таалагдахгүй. Зохион байгуулалттай те. Тэгэл нэг юм охтын яриа мэрэ гэл тэрийг сонсч ирчээл намайг тэрэндээ туршиж муршаа тэгээ надлаа өстөн. Тэр тал дээр бол хайрцангуй нээлттэй байж чаддсан юм төгсөн үедээ. Одоо яг цингүүний нүдээр харах юм бол төгс амир тийм юу биш ахна штэ. Одоо хүмүүсийн их яриад байгаа юм их амир авчирч нэг юм орондоо авчирдгүү. Яг үгтэй ч яг өөрийн хороо байж чаддаг юм ихтэй ахна тий. Тимээ тий. Ингүүл гоё гисэн мэсэн гэл тий. Тий нэх бас тэгдгмөө. Тэр чинь тэгж туршиж үзчихэж цаашаага одоо ямар нэгэн мэдээлэлгүй байжээж цаашаага ер нь бол хөвчихгүй шүү дээ. Юу гэдэг хөвчихгүй гэдг нь айгүй буруугалах л та. Ямар нэгэн инпут авчиж би тэрэн дээрээ ажиллаж цаашаага өөрийгөө дэвшүүлнө гэхээс одоо бүх зүйл дээр шүү дээ. Тэгээ тэрийгээ сонсч ирж хүү янгсан гэж шүү дээ. Чи тэрийг юу гэж бодож байна гэж яривал зүгээр баха. Тэрнээсш хүү янгсан гэж шүү дээ. Энийг одоо би чамдэр үзнэ айл цааша бураараад битчих. Тэвлээс болохгүй юм байна шүү дээ. Тийм, ер нь бол хоорондоо ярилцдаг гэх юм. Тэрнээс бол гинтхэн нэг юм олж мэдчихээ л амар дотроо нуугаал гинтхэн хэрэгжүүлэхээс илүү үе хараа нэрээ ийм гэж ийн гэж бас илүү ярилцдаг юм байна тий. Би бах хүнийг аргачлалтаа ч юм уу нэг тэр юм нь яагаад мэдгэдэхгүйгээр ингээ уусаад угаас зөө төгтлөө олчдаг баха. Тийм байна. Би бас нөгөө сексийн тал дээр ч юм уу мэдрэмжийн тал дээр ерөнхийдөө юу байвал зүгээр гэж боддог. Одоо юм болгоё хязгаартай. Тэгэхээр ерөнхийдөө сонирхолтой чигээр нь ч юм уу үлдэх нэг шуналтахгүйч байх гэдэг юм уу эсвэл бол нөгөө нэг ер нь нэг тийм үзэгдээгүй тал гэх юм өөртөө төсөөллийн талыг үлдээж ийж одоо урт хугацаанда гэх юм уу ерөнхийдөө тэр үнтэй байх та нэг юм юу явж байгаа хэрэг одоо секси үед ч бол миний хувьд бол сэтгэл зүйн тал нь хамаагүй өндөр байдаг гэх юм уу ер нь тийм юм шүү аа хүний хувьд бол материал гэх юм уу яг үндэ нэг юмр ороод гарч байгаа шүү дээ тий. Тий шүү дээ. Тэгвэл материал физикли яг ингээ химжилт хийх юм бол ингээл нэг хэдэн калори шатаан тэгн нэм юм гадагшлуулан тэгн ингээ энэ даавар нүсн гэл нэг юмнууд л явж байгаа хэрэг. Гэтэ яг үндэ болохоор яг сэтгэл зүйл тий. Тэгэл өдрө болгон секслиг гэж жаргалтай усууд иш болчихно. Тэгэл яг нөгөө нэг тааж гэсэн өөрсдийн гоё уучрал гоё юм бодоход бол яг нэг юм тийм маш их юм зохиол ярьж ийж тэгээд тэнцээ учирсан юм зүйл айгүй гоёлдох тий. Тэгэхээр ер нь хайр тусахад дагаад секс дуусна л гэсэн үг юм ба шүү дээ. Үгүй юу. Тий, ер нь бол одоо юу хин гол утга учир нь тэр байхгүй. Тэрнээс бол би ганцаараа ч ихсэн секс хийж чадсан шүү дээ. Тий шүү дээ. Тий. Тэр чинь ганц үнээ секс ганцаараа хийрдэг. Тий. Одоо юу хин шууд муухайгаар шууд шулуу хэлэхэд бол би ганцаараа ч тавьж чадах л байхгүй. Тий шүү дээ. Тэгэхээр ер нь агуулга байж ижил надад бол их гоё.
агуулга анх байснасаа одоо ингэ нэм өөрчлөгддөг одоо юу гэдэг хамгийн эхлээд хосууд ингэ дүнгэж очихдаа би энийг илүү сонирч байгаа ч юм өдрө болгож шахуу ингэ л тэ барыг таалцсан газар болгомдо хийгээл тэ тэгэл явж байгаа л ингэ явандаа ингэ харилцаа нь ингэ нэг жоохон гүнзгирээд илүү бие биенээ нөгөө мэдэрдэг чиний хэлгээр нөгөө нэг яг сэтгэлээсээ хийгээд ирэхэр чи энэ чинь ингэ таашаал нь арай өөр болоод тэр хэмжээгээр бас нэг тоон цөөрсөн хэдэн ш нь авч байгаа таашаал маань илүү өөр төвшөнд хүрээд ирэхэр зэрэг мэдрэмжийн шал өөр болтгоо анхны секс одоо хийж байгаа секс хоёрын хооронд яг ямар зүрүү байна хідэн хуруу зай байна одоо болохоор нэг тийм ухаарлын ухаарлын секс юу тэгэхгүй бид хоёр ч одоо 4 жил те Тэгээ 4-5 жил. Сексцэн багнав шүү дээ. Тэр хамчаад хэр удаа хитэ удаа хийсэн байх нь. Тоолчихоо хэдүүлээ. Ялгаа л юу юм бэ нүү бас. Одоо ингэ битэр чинь нэг нэгнийхээ ингэ мэддэг болсон байгаа шүү дээ тий. Тэгэхээр бас илүү юм юу юм уу те ингэ нэг юм бие барьсан юм байхгүй болчоор илүү бас илүү гоё болд юм бэ гэж бодчих шүү. Ер нь бол шин дээрээ тийм тэгээ тийм дундаж амьдрал дээрээ тийм хөксөрөө тийм гэдэг хүн л юм чи одоо тэгэл тэрүүгээр л явах болвол гэж бодож шээ. Тийм. Тэгээ хүмүүс аягүй сандардаг юм шиг санагддаг байхгүй одоо нөгөө ихний 2 жилдээ ингээл үу хаа гэл өнөө маргаашгүй одоо юу гэдэг өдөр шүнгүү ингээл секс хийжсэн гурав дахь жилээс нөгөө нэг бүр сексийн хамаг хүсэл нь ингээд бүр байхгүй болчих одоо байхгүй юм шиг багасаад 7 хоногт 2 хийж байгаа ингээд сандраад байдаг байхгүй яана би 7 хоногт 2 хийн гэж нэг л юм болохгүй гэд ч юм уу тэгсэн мөртлөө би бидэ хайртай тэрэн дээр би аягүй санаа зовдөг байхгүй үгүй энэ ч окей гэж хоёр хийж байгаа чинь ер нь л хангалттай шүү дээ. Тийм үст тий. Зарим хүмүүс хоёр хийхгүй байх чинь долоо. Цаг нь болж байл гэж. Би өөстө тэгж сандарч байгаа. Миний хоёр юм тэгж бодож байсан. Хойло арай цөөхөн хийгээд нийтэн гэдэг ч юм. Яг уу тэгэлд 2 7 ног моног байтхал хийгээгүй үед байж шүү дээ. Тэгээд нөө юу хиймд энэ нүг заавал тэг дандаа жаргалтай тийм ээ. Дандаа сайхан дандаа л нэг тийм хангалуун ч тийм тэгэх гээд байгаа. Тэгээд байвал нөгөө стандартын дэшилчж байгаа шүү дээ. Яг дунд чинь. Тэгээд буучхаар чинь тэндээ өрөхгүй, үлээлтэнд өрөхгүйгээ сэтгэл санаа аягүй сонин бол. Надад бол хийхгүй байж хийж байгаа их утгыг гаргаж байгаа шүү дээ. Тэгээд битэр ч юу юм бэ? Анх дүнгэж нийлээл би чинь нөгөө гадагшаага гэрээнд явчихдаг. Тэгээд 2-3 сараарч явчихдаг. Тиймэрхүү үед бас байсан болохоор Одоо ингэж юу хиймдээ хоёлаа 7 нэгтэний 2-р хийвэл сандрахгүй юм шиг байна гэхгүй хоёроос ч хийхгүй юм байсан болохоор нөгөө чимээгүй оркестрийн жишээ гоо шүү дээ тий нөгөө нэг оркестр суугаад зэрэгтэл нь бүгд орцсон тэгээ яг тоглолт эхлэ өдөрдөө ч гарч ирээл гараа өргөөл пауз аваад эхэлдэг шүү дээ тий гараа өргөөл бүх хөгжимчд яг дуурахад бэлдээл 30-аад минут чимээгүйсэн аахгүй тэгээд дуграагу тэр цохол дуусчихаг. Тэгээд зэрэгтэл нь алгадчихаа. Тэгээд тэр болохоор тэр цохолдөр юу илэрхийлсэн бэ гэхээр тоглохгүй байна гэдэг нь тоглохын хагасны маа гэж хэлсэн байх байхгүй. Вау. Яа тэгэхээр тоо ерт гоё хүлээлт байгаа юм байна. Амжилт төсөө. Тийм ээ тийм ээ. Нин тэл юус бодчихог юм биш тэрөөсөө. Яг ингэж энэ өнцгөөс л. Сайн нөгөө нэг холын одоо нөгөө нэг хоол нэг 2-3 сар хамт одоо хамт байхтай тий 2-3 сар тустай байсан гэд тэр тал дээр шууд асуумаар санагдчих юм л да. Одоо хэрвээ та хоёр тустай байх тийм заавал нөхцөл боломж одоо нөхцөл бүрдэх юм болов тий одоо 2-3 сар биш болийн жил тустай байхаар боллоо гэж үүдээ. За түү тэгтээ зүгээр ажлын шаардлагаар ч юм уу тий. Тэх юм бол та хоёр Яг яах бол одоо open relationship дээр үлдэх юм уу те хамаагүй биологийн хэрэгцээ хангаад ингээд өөр хүмүүстэй уулзахд бол хоёр талтай асуудалгүй гэж хэлэх юм уу эсвэл за ингээд би энэ дэ үнэн шүү ингээд чи хоёр би энэ дэ л одоо секси хоёлаа секси хийстэй энэ гэдэг ч юм уу яг ямар хөө байдлаар шийдэх бол за ямар ч юусэн тим юм битгий гараасаа хоёр талт хэм бол би бол open relationship дээр олё гэж хэлж чадахгүй блий яаж шүү Тэгэхдээ зөвүүн ч гэсэн баг open relationship дээр бай гэж хэлэх юм бол би болж ихэн боод хүчих байхаа. Аха. Тий. Ер нь л үгүй. Тий, яг өөрөөр ойлгохгүй тий. Одоо юу гэдэг нь намайг үлдгэлээ гэдэг ч юм уу тийм байх. Тий. Тэгээд яг би өөрөө хийнэ гэдэг талаас бодохгүй. Цэнгүүл өөр хүнтэй хийх гэдэг нь гэж надад бодогдох байх. Тий, тэгэхээр ер нь л үгүй юм байна. Би бол тэрийг хүлээн зөвшөөр. Тэрний оронд баг салцсан дээр ах уу нэрээс. Аа, цэнгүүний үг. Миний үг дөө. Тэр юу хэмбэ хэрвээ тийм юм болвол гэж асуулт яаж болохоор тэрийг болвол хэрвээ гэж болохоор одоо юу хэмдэ тэгэл
одоо хувь тавилан сэтгэл мэдэх асуудал баг та гэж үлдэмээр байна. Яг цагаа тулал яг яах вэ тий. Тэгэл одоо би бол ингэн би бол ийм хүн гэж ярьдаг ч юм уу. Эсвэл бол энэ тэндээ сонсоод нэг мотивац авдаг юм бол өөр дээр урам өгөө ч юм уу сумлан гэж ярьдаг л тий. Тий өөр өөр. Энэ open relationship байдаг гэж шүү дээ. Угаасаа тийм гэл тэгэл би сто нэрээ тийм юм гэл тэрийг нь яриад тэрийг хийцэн чинь дараа нь харамсуул яах өөрөө. Гүр дүн буруу гаруул яах. Тэгэхээр кота тэгэл жил байгаал зөв юу ч болохгүй өнгөрөх чинь бэл үү яах чим лээ тэгэл тааш шүү дээ. Тийм шүү дээ. Миний хувьд бол бүр open бол байж тахгүй. Нэр мэдэрсэн. Тэрийг бол би угаасаа мэдчихээн ёстой үгүй. Тэгээ нөгөө нэг өөрт нь тулаагүй асуудал их юм уу яг юу яагаагүй ингээд болоогүй юмыг төсөөлөл дундаа болохоор би ийм хүн гэж өөрийгөө тодорхойлох нь бас буруу юм аа. За тийм ээ тийвс тийвэл. Надаа яг хиний түрүүн цэнгүүний хэлсээ яг санаанд орчлоо л да одоо би агуулг нь хардгаа гэд. Тэгээд би анх ингээд бодчихсон байхгүй юу. Ийм одоо ийм гой залуу ийм гоё л хүүхэнтэй найзал одоо гоё болохоор л барыг найзалж байгаах те нэг тиймэрхүү нэг айгүй хүмүүс тийм сэтгэхүйтэй байдаг штэ хөөрхөн болохоор л загвар өмсөгч болохоор л найзалсан бах мах гэж боддог байж магадгүй бах олон хүмүүс а яг түрүүн тгээ ярьсан чинь хөөх ямар сонин юм бэ те эн чин заавал гоёд нь болоогүй юм бэ те заавал тийм одоо метр ир ч юм уу ир жар ирд нь болоогүй юм бэ энэ нэмэгтэйгийн тэр агуулгыг харсан байна гэдэг нь айгүй гоё санагдлаа л да тэгэхэд би тэрийг бүр онцолж яг хилмээр санагдаад бүр ам захтнаа суужилаа. Цингүмтөр ингэтийн маяг юу хин гоо зүүн мэдрэмж гэдэг нэг юм байдаг шүү дээ тий. Яг одоо хин яг материалын талаас нь л зүгээр жишээ олгож ярил л да. Яг юг гоё гэж хардаг, юг муухай гэж хардаг гэдэг ч юм уу. Тиймэрхүү юм нь бас аюу санал хэлдэг тийм юм нэр. Одоо ингэ нэг юм яг нэг юм их хараад би энэ ямар хачин гэж бодол цэнгүүн рүү харахаар яг энэ ямар хачин юм гэдэг яг нэг тийм харц гаргацсан байж та. Тэр ингээд материалын талаас нь ярих юм бол тэр яг анх битэр танилцаад би яг цэнгүүнтэй ярьч үдээд бас айгу гайхаж ирсэн юм аа. Одоо ингээд тэг юм уу ингээд муха дүгүнсэн байж болол та тийм ингээд нэг юм би болохоор жаахан хөөхт гэж харж исэн зүгээр гаднаас нь харахад тэгээд яг ярьсан чинь би бүр яг юу гэхэд амар таалагцсан гэх юм уу? Тийм гүн гүнзгий хүн байна гэж харж ирсэн. Тэг. Яг энэ дээр нөгөө нэг хэлчихсэн санаа нь гэхээр айгүй олон охтууд тийм ийм гоё л болохоор би гоё л байх хэвээр байна. Хөрхөн гоё яжсан намайг хайрлах юм байна гэдэг ч юм уу. Намайг хайрлах юм байна гэж айгүй буруу ойлголтон дээр яваад идэмж санагддаг байхгүй. Тийм болохоор агуулга чухал шүү гэдгийг хэлий. Бас дараагийн одоо миний асуучаа дараагийн асуулт гэхээр хосууд ингэдэж шүү дээ нэг зоригтой байж ээж хамтдаа байдгаа гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр хоёр ер нь бол бараг нэг чиглэлийн хүмүүс шүү дээ. Хийж байгаа ажил мэрэгчлэрээ үгүй юу бид буруу ойлгоод юм уу? Аха. Тийм тийм. Ер нь бол тийм болохлээрээ илүү ингэж би нэг ойлгоод энэ бас хоёр ингэ хоёлаа өөр мэрэгчлэн юм уу тийм цингүүн бүр өөр юм хэдэг түүхс ингэ загвар өмсөгчсэн бол хамтдаа байх боломжгүй байх байсан уу? Ер нь хэц байх тий. Жаахан хэцүү. Яг уу юу л та бас яг цингүүн шал өөр юм хийдэг ч гэсэн одоо миний хийдэг ажлыг хүндэлдэг байж болно шүү дээ тий чи би одоо чөлөөс нүцгэн зураг авахууллаа гэхэд аа окей гэдэг ч юм уу эсвэл одоо юу вэ гэдэг юм байна тийм байвал бас гайгүй бах уу одоо юу гэдэг би амар дипломат ч юм уу эсвэл бол одоо юу гэдэг чи шүүх ч гэдэг юм уу тий зэрэг цагтаа ч гэдэг өөр ажил хийдэг гэсэн бол манай ихнэр ингээд entertainment юм байж байгаа англи гэхэд хэрэгэд шууд надад амар нөлөөлнө л тоо би өөрөө нөлөөлөхгүй байх гэж бодож исэн ч гэсэн нийгмийн ч байт юм уу ажлын хамт олон ч байт юм уу тэгэл бүх юм нөлөөлөх л бахал та бас тийм л бах тий хүш танаа хүн чинь эдний хүн эдний нөхөр хиний нөхөр тийм юм ийм юм гэл тэгин карьер тас нөлөөлөх бахт өөр төрлийн одоо улс төрч байл яах юм жишээ А тийш тий одоо чи хэлэхч болох гэсэн чинь нөхөр гэдэг юм яах вэ? Тий одоо цэнгүү ерхийлэхч болох гэдэг би энд шалтгаан зураг ахуулаагүй гэдэг. Тэр бас байж болохгүй байх угаасаа яаж ч утсаа. Тий би одоо тагнуул ч юм уу нууц байх хэвээр юм байсан болов. Тэгсэн чи нөгөө би аваачаа дайм байх стори доо. Тэгээд тэр угаасаа болохгүй байх тийм угаасаа тийм одоо юмнууд факторууд зөндө байгаа юм байна уу. Тэгэхээр хасуудад ер нь юу чухал юм бэ те? Одоо нэг зөв нийгмийн статус нь уу? Нэг зорилготой бай, нийгмийн статус нь ч юм уу. Мөрөөдлөө биелүүлэх гээл явж исэн чи энэ хүүхэнтэй суудсан байсан шүү дээ гэдэг шиг л. Энэ байл их гоё уу хаа. Тэ. Харж байгаа үзэгний аягүй таалагдаж байна энэ хоёрыг. Би ерөөс ингэж бодоагүй юм бэ. Энэ аягүй тийм нээлттэй, харилцаатай
байдг нүний юм байна. Нэг бичлэгэн дээрээс би та хоёрыг харж ирсэн ярьж байгаа нь та хоёр хизээ суух вэ гэж асуусан байсан байгаа хүмүүс. Хизээ өрмөө хийчихвүлөө. Тэгсэн чинь бит хоёрд мэдгэхгүй шүү дээ. Хурим ихэж мэддэхгүй шүү, тодорхойгүй шүү. Яг нэг тиймэрхүү нэм кул хариулт өгсөөс байхгүй. Тэгэл би оо юу зүгээр яа гэж бодоод өнгөрсөн. Тэгээд нөгөө нэг юм хүмүүс одоо за ихэвчлэн гарддаг үзэгдэл шүү. За одоо Монголд гэж яри те. Нэг юм ингээл нэг унтчаад ч юм уу, эсвэл ингээл нэг юм те ганц хоёр болзон болзон явчаал шууд хайраа гэл те. Эсвэл нөгөө одоо бит хоёр хизээс уух. Миний сториг үзчих бит хоёр хаана хөрмөө их өгдөг шиг. Тийм байгаагүй нээр таалагдсан. Тэгээ одоо яг нэм харилцаагаа яг тийм яаж магадгүй бит хоёр тэгтээ одоо л хамттай байна гэж яаж авч явж чаддсан юм бэ? Одоо яг аль алин дийл хийцэн байгаа болохоор тэгж гэнэ үү, эсвэл зүгээр л угасаал л тийм юм уу? За иймэрхүү баха. Одоо юу хэмтэй харилцаандаа санаа асуудал байгаа газар хүн айгүйх санаа зовж боддог ч юм уу, гаргалгаа олох гэдэг баха. Би болохоор харилцаандаа нэг санаа зовдгоо юм шиг байна. Өөрийгөө одоо сонсохоор. Тэгэхээр энэ өөр асуудал нь гайгүй баах шиг байна. Асуудал яхаар айгүйх бодно шүү дээ, яаж ч бодсон. Тэгэхээр одоо яг энэ үед амьдрлийн маань энэ үед болохоор айгүй гоо амглан болж ирж байна. Тэгээд нэг иймэрхүү тэгэл бодоол ч юм уу туршаал нөгөө нэг төлөвлөгөөгүй гэх юм уу, зохиогоогүй адал явдал гэх юм уу, нэг юм төлөвлөгөөгүй хайр гэх үү юу лээ. Миний хэлэх гэдэг юм чинь төлөвлөгөөгүй тий хайр. Тийм. Condition unconditional уу? А тий а нөө unconditional гэхэр ч одоо юм дээр нөгөө нэг барьцаа байхгүй гэх юм. Барьцаа гэрээ байгуулаагүй шүү дээ. Тий гэрээ байгуулаагүй. Тэгээд одоо би одоо дуртатаа л ингэ байж байгаа. Аа. Тэгээд одоо миний одоо энэ одоо надтай бол миний амьдрал үн цэнтэй. Аа. Тэгтээ би өөрөө дуртатаа ингэ байж байгаа хөөхгүй. Аа. Тий. Тэгэхээр манай онч гэсэн бас тийм байх. Тий, тий. Дургуулээ бас байгаагүй. Дуртатаа байгаа. Нэг тийм хариун ихээгүй хайр юм шүү. Одоо юу гэдэг асууд нэг ингэдэж штэ, би чамайг ингэж хайрлсны төлөө чи намайг яагаад ингэ хайрлахгүй байгаа, би чамд юм бэлэг авч өгч байгаа чинь чи надад яагаад авч өгөхгүй юм ч юм уу гэдэг нэг юм хариу нэхэд ирэхлээрээ хайр ингэ нэг юм гэрээнд орчд юм шиг байна. Чи бит хоёр нэг юм гэрээ болцолтой юм уу юу гэдэг тэгэхгүй зүгээр ингэ орхиод би зүгээр л чамайг хайрлаа тэгснийхэн төлөө чи намайг хайрлаа байна өөрөө минь тэг хайчвал гоё юм шүү. Яг тийм юм шиг санагдлаа та хоёрын ярианаас. Үгүй юу? Тий. Би ч та ганц л юм дээр цэнгүүнээс хариу нэхтээ. Бэлэг. Төрсөн өдрөө миний чи төрсөн өдрөө намайг баярлуул, би чамаа нэгсэн байх чи намайг гэсэнгүү. Энд дээр л ганц хэрүүл гарт юм уу? Бус тийм дэр гайгүй байх. Хэрүүлч гэжтэй. Хэрүүлч гэжтэй. Би жаахан гомдлдог гэх юм уу? Өвлдөг. Тэгэхээр надад шууд ингэж шууд дарамт мэдрэгдэж байгаа байхгүй юу? Бэлэг авах хэрэгтэй. За бэлэг гээл. Тэгээ ингээ нэр өгөөл ихэлдэг гэх юм. Тий. Гэтэ би бол тэрийгээ болохгүй үгээс. Тэр би нэг бэлэг мэлэгний юм болж явах хэрэгтэй баха. Тэгээ өөр бусад юм дээр тэг айгу те. Тэр нөгөө чи ят хоёрын анх үнсэлсэн өдөр, анх танилцсан өдөр, унтсан өдөр, өдөр өдөр аюутгүй хүмүүс бүр бомн юм идэг сте. Тэрийг бол нэг тооцохгүй те. Ойчон бит хоёрын айгу ойлгомжтой юм чам. 12 сарын 31 нь. Аа. 10-30. 30-нд. Тий. Тий. Анх болцсон өдөр. Тий, анх болцсон өдөр битэр яг шинжлэх өдөр болцож ирсэн. Оо. Тий. Тэгээ танилцаад маргааш нь болцож ирсэн. Тий, танилцаад маргааш нь болцож ирсэн. Тэгээд хамтдаа нэмэлжтэй юм дий. Нийлүүлээ. Тэгээд тэр өдөр үерхэд шах уу. Тий. Тэгээ үерхсэн тий. Тий, тэгээл нийсэн шүү. Үерх юм үерхий гэж илүү. Гү. Тэгээгүй тий. Гү. Үнэхээр чи нийлсэн шүү дгэл. Надтай үерхий ч. Гэтэ тэ одоо нэг тийхэд болсон шүү. Тийш тий. Тэр ч одоо нэг юм сонирм байгаа шүү. Тэр ч яг нэг 10 жил мэдлэлт их баг. Хөө. Намаа гуйгаагүй ч гэж яшиг тий. Гуйсан гуйгаагүй байж лээ. Чи бас бэлэг ачмаар байгаа байхгүй бид тий. Өөсөн өдр гэж юу? Анти. Афсэр хэлсэн өдөр өдөр гэж юу? Нэг ядаргаатай санагдаад ит юм аа. Би өөрөө эмхтэн өмөртлөний тиймэрхүү юм дургуй байхгүй одоо яг дий аймаа. Одоо ойрч яхаа окей боломж. Тэрнээс чинь нэг юм анх өсөлтсөн өдөр гэл тэр нэг олон доог жирлээд жүрн яа тийм сэтгэл. Тэр анх өсөлтсөн мөн өсөлтсөн бол баг бас арай л юу юм бэ нөө. Гэвч би одоо хичнээн залуучуудтай өсөлтсөн анх өсөлтсөн өдөр тэмдэглэх гэж яа. Зэрэг гурван цаг болсоор чинь яах юм бэ одоо. Хайр байсан гэдэг. Нэрийг нэрэч солихгүй гүйж явах чинь юу. Тийм юм даа. Нэт зүтээ. Шиц үгээр.
ингэж бодлоо. Цингүүний ингэж сонсоод байсан чинь айгүй фантастик залуу юм шиг санагдлаа. Гэхдээ худлаач л маадгүй зүгээр яг нөгөө миний сонсон чихний мэдрэмж. Тэгсэн чинь орондоо ер нь яг тэгж фантаси гаргадаг уу? Аа. Яг ингэж ярьдаг уу? Яг ингэж ярьж байгаа шиг чихэн дээр чинь аа. Тэгвэл бит хоёр инээлт чинь. Одоо юу хий? Одоо наа чин бодогдоод дараа нь яг инээлт хэм бай. Нэг юм болоогүй нөө тийм. Ер нь бол фантазитэгтэй нэг их битүү нэг ярьдаггүй баха тий. Одоо яг энэ бодогдоод байна. Штарын ярээр заяа. Тэгснээ инээгээд аа тэгснээ өргөжлүүлээд аа. За яг энэ хоолойгоор орж ирч мэрэ тий. Фантази, фантази. Тэгэхдээ нэг тийгэж инээдэг тийм тохиолдож байна уу? Яг одоо ингээ өмнө ингээ юм ярьсан байж байгаа шүү дээ. Одоо эсвэл порно морно үзсэн байж байгаа. Хоёул энийг дараа нь хийнэ мэнэ гэж ярьсан байгаа шүү дээ. Тэгээд нөгөөдөө тэгэл амир хийдсэн чинь хоёул нөгөөдөө хийгөө хэлтийгсэн нэ хийдсэн гэнт инээж мэддэг юм. Тийм байгаагүй. Уу ингээчээ хин тэгвэл сайхан дайл орохоор авчлаа. Тэр хогор нь би яриад авъя. Ингээчээс аахгүй юу? Юу хиндээ одоо ингээл яг тавих төхөл ирсэн чинь цэнгүү ингээл яг англиэр ярьдагсан аахгүй юу? Тэснээ гоо тэр үтэнс нэг юм бодог өгсө гоё л өсөв чи тэгээ дараа ингээ маргаашин ч илүү цэнгүүн гинтэх шайрн гинтэх амир тийм лангваг орцсон мэн тэг англиар чирчих шиг тэг чи үтчил тэг тэрний дараа нөхөд ингээ бодохоор яг ингээ тэг индэ төрөөд гэдэгхгүй нэг тэгжил яж ийсэн юм байна тэрний сүл нэг амир юм биш хай нэг юм пирэш хийдтэй маа гэдэг ашин шиг өгдөөстэй тийм би нэг жоохон согтхоор орсоор очиад гэдэг маа гэдэг шиг тийм тавиад ирэхээр зэрэг англиар ярьт юм аа гэдэг шиг болсон шүү дээ тийм за тэнгийн буцаа хүрээд ирсэн аа би эргэж ирлээ аа байхгүй гол бид гур айгу нууц юм ярьсан аа тийм тийм бо тийх хөйлгүүд би ингээд подкастт орж исэн байхгүй юм тэгээ өөрөөсөө л бол тийм шиг л нөгөө нэг хоёр удаа орсон чи хоёр удаа тэрийг цацаагүй шүү дээ хүмүүс юуны тухай ирсэн чи ятаргат байт юм шиг гомгоо. Тэрэн тэгэл энэ нь ингээл гэж суугаад аа гэж суугаад тавш. Тэг одоогоо ярьж байна. Одоогоо халж байна. Гэхдээ постлохгүй байна. Манайх бол татагдана. Батлагатай батараа нэ. 50 ойлгомжтой. 50 ойлгомжтой. За түрүүн нөгөөний төсөөлөл дээр ингэж бодож исэн байхгүй би энэ хоёр ингээл кино шиг гэл заая түрүү ярьсан да. Тэр ингэ тойл мойлонд эсвэл нэг мөөртэйгээ харж хийж мэж одоо үзсэн үү те ингэ нэг гоё хүмүүс секс хийхээр яаж хийдэг надад нэг юм төсөөлөл хэрэгтэй. Хөөе наадхан харин ярьч те тэрэн дээр яаж ийсэн цэнгүү яг юу тойл руу хараад тий тэгээд ингэ яг тойл хараад илүү таашаал авч байгааг энэ би яг мэдэрсэн гэх юм уу? Тий. Муха нарцистик нэст. Манай орлоо арсан шика юм том айгүй том толтой байдаг гэсэн. Тий. Ингээ харсан чинь над руу биш тэнгүү ингээ толон дараад байсан. Өөрийг харцаа. Гүй сонир юм бэлээ ингээ юу чинь. Тий. Тэр чинь ингээ бүхэлд нь харж байгаа шүү, тий. За би энийг өмөрчихөө яг нарцистик би гоё байна мэн гэдэг тийм мэдрэмж бишээ ингээ. Хөндлөнгийн өнцгөөс харж байгаа юм шиг байна гэх юм. Нэг юм. Тэгээ тойл нь яж яхад ингээ яг бүгтэн ингээ зориулж тусаагүй ингээ санамсаргүй байдлаар хагас байсан болохоор нууцаар ингээ нэг юм хараад байгаа юм шиг нэг тийм байсан юм аа. Тийм байсан шүү. Гэтэ ингээ ядаг штэ уусаа ингээ чийлүүл цэнгүүн трийг хараад ингээ илүү ташаал авч байгаа юм би ингээ мэдэрчихэж байгаа штэ. Тэр тэндээс нь би бас ингээ ташаал аваад байгаа байхгүй. Тэгээ гоё эсэ тэгэхэд. Эрэг хандлах бүтээцгээ. Тийм эрэг хандлах бүтээцгээ. Юу гэдэг вэ? Бусадтай юу төгөө. Тийм ч үгүй шүү. Ариун үтэн төгөө юм уу? Өөр гарч ирсэн үү? Тийм. Бага бага. Гэтэ тэгээ нөгөө нэг яг кино шиг бол харагдаагүй л тийм. Яг порно морно шиг бол харагдаагүй. Гэтэ яг хөө зүгээр нэрээ ташаал авдсан мэт л яг. Аа чи ингэж хөдөлж чинь шүү. Би ингэж огтч хөдөлөх юмстай байна. Гэрлийн өнгө мөнгө айгуу чухал шүү дээ, тэ? Оо яг үнэ. Тийм баха. Тэгэхгүй. Гэрлийн хүч өнгө тэгэхгүй бол энэ өдрийн гэрэлд нэг лабораторид байгаа юм шиг юм байв. Тэр чинь нөгөө нэг юу шиг юм бол шүү дээ. Задлан шинжилгээ хийж байгаа юм шиг юм. Бүгдийн харц хөөчи тэмчээр мэгтэй байна. Шал өөр юм дахарсан. Үгүй би тэгсэн би яг өөр юм дахарсан байхгүй. Мэгтэй байхгүй. Би нэг залуутай ингээл амар дүүшний өрөнд цэгсэвээ. За тэгэл болдгоо байхгүй дүүшин дотор ингэсэн чинь. Тэгээ хоёлаа гараал яг нэг угаалтрын нуурд ингээ айгүй том талтай байхгүй. Тэгээл нөгөө би нүрээ бодсон байж байгаа дүүшний өрөөрөө ороод нөгөө залуутай яаж миний бодог урцсан байсан мэдээгүй л байл та.
Тэгэл талын үн засалт амар хоёлоо үзэж таарч байгаа хгүй. Тэгэл би талын таарсан чи миний нүрний бутаг ингээд бүр битүү хорсон байт. Тэгэл би заасан бүлийн доогойлоо талнаас үрдэж явах хгүй. Йоо тэгээ би бүр өгтлээ хийсэн. Би тэгээ тэрнээс хойш ер нь юм тхаамата болсон. Талын таарч ихээсээ хагаад нүрний бутаг мутаг өрссөн. Анабел болсон. Химис сормос мормос тухан дээр наалтсан. Линз минз гарцсан байх үү гэж бодоод. Би талаш нь юу гэсэн юм хэлээг үү? Тэгээ би хадгахгүй тэр залууга дараа. Өө тэр битгаар орлоо яваад. Тэгээ үргэлжлүүлж байгаа хөөр. Тэгээ нэг харсан чинь нүүр нь битгүү бутаг болсон. Миний нүрний бутаг наваа хүмсэт байгаа хгүй. Тэгээ би дараа нь ч нэг хэлэхгүй байсан. Би тэгээ яаж хэлгийг амар ид дунд орсоч нүрийнхаа бутгийг ярилгаа гэлтэй шүү дээ. Тэгээд нэг дуусчихвэ. Тэрнээс хойш нүрээ ер нь бодохгүй болцдог болсон. Амар зүгээр. Гэтэе энэ юм секс мэс хийж яхад юм бодогдоод заримдаа яг нэг эхлэх гэж яхад бодогдоод өгдөнтэ одоо миний нүр мөрөн дээр ямар юм хүн байгаа болов болоо гэх. Нэг дүмгэж анх уулзж байгаа залуутай байгаа. Тэрнээс их дундаа орсон үед одоо таамаг өрсөн мэ. Мэ. Хамгийн их ингэ хийхэд өвтөр ихэд яс ёо. Би ч ихэд хар смоки будалттай. Тэг хоёр давхар сормос вормос наацсан яг нэг юм өмнөд орж таарсан юм аа. Шинэ жил. Шинэ жилийн югаар. Тэр өдрөө л хийсэн юм байна шүү дээ. За. Гэтэ хаясива бодом юм төгцсөн байсан. Тэгээд харсан чинь дараад миний хоёр сормос хоёлаа байжсэн гэдэг. Амар бодог ярьсан чи тэр шууд нүдэнд харагдлаа сайн нэрээ. Ер нь хиймэл сармаас нааж уулзалтгүй байлаа л гэж би ер нь айгүй олон туршилтуудаас юу мэдэрч авсан. Нэг залуу маань энэ нэг эргэтнээ аваач гэж авсан маргааш нөө. Гэхдээ гайгүй наацсан байхад гайгүй тэр чинь. Тэгэхгүй сайн наацсан байхад тэр чинь ёстой байдаг гэхгүй. Тормоос хэлэхч бол унахгүй тий. Унахгүй. Бид хоёрын ингээ секс мэкс ярихаар зүр хүмүүс ингэдэг байхгүй юу? Одоо та хоёр яаж хүнтэй суунаа гэл тээ ингээл хамаг сексийн амьдрал өндөрлөгийг ярьцгаа. Бид хоёрын нүдэ түмэн юм ярьцсан бааш тэр залгатай тэнгиж удаа дэнц лоотой ингэж удаа. Тэгээд тийм юм чинь сонсцсон ямар гоо хоёртой сууд юм уу ингэж орж ирдэг хүмүүс байдаг байхгүй юу? Тэгээ одоо ингээд та хоёрыг чөвдлөхөөр зүр ингээд та хоёрын эксүүдийг ингээд за эксүүдийг эксийг одоо ингээд түмэн мэддэг, уустай ярай мэддэг. Тэгээд яг тийм хүнтэй нийлэхэр зэрэг ямар санагддгийм ба одоо ингээд өмнөх амьдралын бүрэн гэхийн цааш ерөөхдөө мэддэг тийм хүнтэй өмнөх хойдхын ингээд сөхөхгүйгээр яаж хэрхэн харилцах боломжтой тэрийг яаж хэцүүлт юм. Яа, тэр үедх порно стаар төрөл хүнтэй суугаа амьдрал гэж. Тийм шүү дээ. Тэгээд ч одоо юу хиймтэй энэ нөгөө нэг хитрхи юу юм болов? Насанд хүрээгүй ч юм арай нэг юм жоох хөч ойлголт юм болов? Тийм шүү дээ. Тэгээ эн чин тэгэл юу хиймтэй нэг тийм юу байдгүй юм надад бол. Тий. Айгүйх манайх бас тэгэж орж ирдэг байхгүй манай найз залуу ерөөс тавихгүй байна аа тий. Ингээд тавьж байгаа л ингээд дунд нь бөлийг хэл би юм ингээд буучдаг ч юм уу тий. Би болохоор тэрийг зүгээр окей гэж ойлгодог байхгүй. Үнэхээр ядраад үнэхээр гоё жаргацсан бол болооч заавал тэр шингэн гаргаад заавал явах албатай биш гэж бодонгод хөөхнүүд ч юм уу залуучууд маш их санаа зовж бичдэг. Би ингээд бэлгийн сулралтай болж байгаа юм болоо. Манай найз залуу ингээд би одоо юу гэж хэлэх үү? Үргэлжлүүл гэж хэлэлтэй байш одоо бол гэлтэй шууралтай байш гэдэг байхгүй. Тэр хоёр тиймэрхүү асуудал болж исэн үү? Яаж шийддэг вэ? Яаж шийддэг вэ? Ер нь нэг тийм юм болдгоо ээ. Ер нь би надад ч айгүй сайн мэднэ. Тэр зовлон байлгаж байна. Шин тий нөгөө нэг одоо юу хий? Манайхны ч бас нэг онцлог байгаад байгаа юм билээ л дээ. Ерөнхийдөө бэлгийн сулралт нэрвэгдсэн. Эрэгтэйчүүд нь. Тий. Тэгээд насжилтын хувьд болохоор бараг 30 30-аасаа бүр тийм ишт. Тийм юм байлээ. Тэгээд тэр нь болохоор ерөөсөө л ойлгомжтой нэг амьдралын буруу хэм маяг. Тийш дээр. Тамих амар нөлөөлнө. Тэгээд одоо нэг мэдээж дасгал хөдөлгөн, хооллолт тий. Одоо ерөнхийдөө дийлэнх залуучууд ер нь бол ингээл PC-ний ард суугаал, ажлын ард суугаал, жолооны ард суугаал, тэгэл ер нь юу хийх нэг тийм актив биш. Амьдралын юм аа тэгээ манай хотч бас нэг зүгээр гүйчих юм уу нэг юм натурал хөдөлгөөн хийх газар байхгүй. Тэгээд жимд явлаа гэд нэг жимд явахаар өөрийгөө одоо хөдөлгөөн хийгээд одоо хамгийн л фит болж ийн гэж боддог шүү дээ. Жимд бол булчин л ургадаг болохоос шууд л яг организмд бас тийм таатай буус юм байл л дээ. Одоо байгальтай гүөхч байт юм уу нэг гадныхан дасгал хийдэг шүү дээ. Воркаут хийдэг шүү дээ. Тийм юм ерөөсөө хийдгүү. Тэгээд юунууд нь тийм л юм байл. Ер нь амар физиклий актив буус юм бил монголчууд. Тэрнээс бас нэрвэ болдог. Тэрнээс бол ер нь голны хэрэглээ бас нөлөөлдөг тий. Тий, согт байгаад ч мэдээж тэр чинь даврын чин дарамтлцсан ингэсэн байж ахдаг. Угаасаа секс хийхэд бол нилийн дарамтанд орцсон л
энэ гэсэн үг шүү дээ. Алхаж чадахгүй жижиг яд секс хийх. Тийш үү? Тэгэхээр ер нь нэг иймэрхүү байдлаас болоод залуучууд бол ерөнхийдөө нэг тийм болцсон юм билэ. Тэгээ миний хувьд бас гайгүй бас нөгөө нэг салбраас болоод ч юм уу бэлтгэл их хийдэг. Тэгээд энэ бас нөгөө нэг сонголттын төрлийн дасгал айгүй сайн. Одоо энэ арцаг тий тэр хавийн нөгөө нэг цусан хангамж ч гэдэг юм уу. Ер нь юу талаас юм сонголт маш их хэрэгтэй. Тий ганцхан юм хэрэгтэй шүү. Хэрэгтэй хүн хэрэгтэй. Тэг бүр тэр төрөө болчихаа тэр явын орон зай юу гэдэг юм хөдөлгөөн айгүй сайн хэрэгтэй. Сонголт гэсэн чинь шууд л чи миний юу асуух гэж ойлгосон нь ойлгосон. Сонголт гэсэн чинь хоёр өвстө байлтай ташаад гэхдээ гэж юу шууд толгойд орчихлээ. Сонголт бол цэвүүний сонголт угаасаа амар штэ. Би нэг амар сонголт сонголттой биш. Хүнээс л. Тэгэхээр сонголттой залуутай яаж үздэг юмс нөгөө балет жоохнуудын унтах хүсэлтэй залуучтай аяг байдаг шиг. Сонголттой залуутай бол шаа. Тал талаараа сонгож байгаа да. Сонгож хаяж жаргаа чихэрсэн. Тэг яах вэ? Мостот нь уулж байгаа тийм юм яах вэ? Тийш дээ. Болохгүй юу? Болно л доо. Яах вэ? Сөүлгдэхгүй л юм. Хоёр мэдхгүй болохоор тэгэл баясаад байна. Гэтэ гоё байна уу? Бити юугаа алдаарэ. На фантазигаа бити зогсоогоорэ. Хүүхэд нөгөө том болохдоо амьдралд гараад алаад өгнө гэж боддог шээ. Яг наатай үйлчлүүлсэн л байгаа. Яг нэг юм нугарач хүүхнийг нууруулж агаад нэг юм хийхээс мийхээс сэрчүүд фантаз гэдэг шүү дээ. Тэр шиг л надад шууд санагдаж байна. Мост нууж байгаа л мэд ирээс уух юм байна та. Чиний цингүүний XX-ийн бүгдэрэг дандаа нугарач өгтөд байж шүү дээ. Тэгээд яг би азар тэрнээс нэг амар өөрөө харьцуул санаа зовдгүй л дээ. Гэтээс боддtiin бас битэр нийлхээс хүмүүс X эндэрлээс жаах арай өөр мөр байсан л баг гэж боддtiin. Циркл юм XX. Тэг. Чи та нар одоо юу гэж бодоод байгаа юм? Ёсолт мослоод. Армарн дээр ингэж Орон нутгийн хэлж байгаа юм шиг хоёр юм гэрэл асаал эхлэнэ гэж байна. Тэгээч л одоо зааш тэгдэг юм аа. Нэг орон нутгийн хүмүүсийнх ингээд тоо гараад ирдэ штэ ингээд яхангууд эрэгтэйх нь бас ингээд тоо гараад ирнэ. Тэгээл хин орох. Тэр товгороор өрлөлдсөн. Яа, амар фантастик юм. Түмсгөрөж өгдөрдөж байгаа юм шиг. Яа, заа заа. Би ингээд асуумаар та хоёроос. Одоо ингээд та хоёрын харилцааг 100% гэх юм бол хэдэн хувийн одоо хэдэн хувьд нь секс чухал байр суурь эзлэх вэ? Одоо секс байхгүй гэж үзвэл харилцааг одоо хэдэн үе гэж үзэх вэ? За ингээ. Бодё. Дүгний тий. Юу гэж хэлэх вэ? Юу гэж хэлэх вэ? Хорндоо. Хойлоо ярьж байгаа нэг хувь хэлэх нь шүү дээ одоо. Цаас басан дэргээс хчээд аа. Болж байгаа нэг X зэргийг олоо. Тэгэхээр гаднаас аудит оруулж болох уу? Өөртөө хэлэхээр бас чадахгүй л байх. Гаднаас яг тийм яг дүгндэг байвал те. За та хоёрын хувьд бол яг ийм юм байна аа. Тэрвээ секс чинь байхгүй бол ингээ хэдэн өн хасагдах гэдэг шүү. Ер нь үгүй секс чухал. Тэ чухлаа чухал мөлий чирэг яач ч утсан. Чухал хэлгүй байдээ. Биний залуутай уулзсан байхгүй юу? Тэр ингэж хэлж ирсэн. Надаас анх асууж байгаа асуулт нь чиний хувьд харилцаанд секс хэдэн үе үзэлдэг вэ гэсэн байхгүй юу? Би яг та хоёр шиг царай гаргасан л та. Юу? Юу гэсэн үг? Яагаад ингэж асууж байгаа гэдгийгсэн байхгүй юу? Тэгсэн чинь яг хөө миний хувьд бол харилцангуй одоо секс бол нэг тийм чухал бол зүйл биш. Мэдээ чухал. Гэхдээ хамгийн priority байсан юм уу? Үгүй. Муу байсан юм шүү надад ч. Үгүй та би яаж хэлж чадах гэдэг шүү. Секс бол миний хувьд priority биш гэж хэлсэн байхгүй. Гол нь нөгөө би энэгээ харилцаа нь ойлгох ойлголцол нь нэгдүгээр тавигдах зүйл. А тэгээд секс бол араас нь орох зүйл гэж хэлсэн байхгүй. Хамгийн амар гой сексээр тохирдог байлаа гэх тэр бол хамттай байх шалтгаан миний хувьд номерт нэг бишээ гэж хэлжсэн байхгүй. Тэгээд би яг бас наач ямар зүй асуултыг гэж бодоод тэгээд хоёроос сосон байхгүй. Тэмээ тий. Ер нь бол секс мэдээч хэрэг ямар ч харилцаанд чухал ч гэсэн бүр хамгийн чухал юм бас биш бах уу. Тэгтээ тэр залуу надад нэг юм нүхээ ухсан юм шиг санагдчихлаа. Нэг юм секс хийхийнхээ өмн ч юм уу ихний болзон дээр тэгж асуунгуудаа шууд секс чиний хувь чухал уу? Аа чухал биш гэдэг юу гөрөө оруулах. Харин ч тэнгүүтээ тэгж баах юм ярьснаа. Нэг секс гэдэг муу залуу шиг санагдчихлаа. Хүлээлтийн албаар буулгаж байгаа даа. Харин яг тэгсэн байгаа юм биш. Хүлээлт буулгаж байгаа
За зугаас хоёрдугаар асуудал юм чи ингээл те. Харин тийм. Хойд гол юмдаа орё гэснэ юм ярьж мээр сууж. Шинжэнгээ ярьцгаа. Шинжэнгээ мөрөдлөө ярьж мээрэл. Зорилгоо ярьж мээрснэ. Йоо эмри. Тэр биш юм байна. Одоо бодсон чи тийм юм бэ? Них сайн байгаагүй мэн одоо. Надаас ч наа асуултаа дэмсэхгүй. Түгтгээс. Тэр үуч одоо сонсох уу дээ. Гадаа. Тэ сонсож ойлгохгүй. За. Манайд бол баталгаатай юм хийж байгаа хөө те. Удаараа байна. Бүтэн жил ярьсан үсч байгаа. Баталгаатай юм да хийсэн байгаа. Чиний үед тэр чухал юм заяа гэв. А өөр асуу гэж ясна асуулсан. Миний үед аягүй чухал. Аха. Секс үү? Тийм. Номер нэг үү? Аа, номер нэг доод талд өөр мөр юм байхгүй юу? Биш. Нэг хоёроос өөр сонголт байж болох уу? Заавал ингэж уралдуулаад ах юм. Тийм. Гэтэ идэх байхгүй. Миний үед хэм бол юу амар чухал санагддаг хэрэг өөр хьюмор гэдэг юм байдаг шүү дээ. Аха. Тэр жишээлбэл амар чухал санагдсан. Жишээлбэл нэг юм амар нэг вульгар хьюмор гэдэг шүү дээ тийм ингээл нүүр ама аян зүр олгоод албаар тас тас чанга нэгэл гэдэг ч юм уу. Бараг тийм хьюмортэй тий орно амар сайн залуу байвал надад яач ч гэсэн таалагдахгүй. Надад нэг юм нэг нандин хьюмор гэдэг шүү дээ тий. Заавыг орил чарлаал бүдэрч унаад идэггүй. Тэр миний хувьд бол бүр айгүй чухал. Яг үнэн дээ. Тэгвэл нэг тэнэг юм дээ нэгэд бил би бүрийн ямар урд гараад алейлээд идэв. Тий урд гараа алейлээд. Тэгэхээр юу юм бэ надаа яг үний тиймэрх юмнууд бүр амар чухал санагдд юм аа. Одоо хэлээл. Тэгээд өөдөөс ингээл Монгол эмэгтэйн хатан ухаан ухаан гэдэг би бүр ямар юугаар хуцас вэ? Үгүй ээ. Залхаж гэлж бит. Тэгээд надаа тиймэрх юмнууд яалтчгүй амар чухал гэдэг байхгүй. Тэгэхээр юу юм бэ тийм залуу байгаад орондоо бүрийн хорвогийн хамгийн нэгт байсан ч гэсэн надаа тэгэхээр тэр бол чухал биш юм те. Хорвогийн нэг гэж сертификат те. Тийм ингээд нэг ядаж нэг юмд хамтдаа инээлдэж чаддаг те. Нэг адилхан юмд тодорхой хэмжээгээр уур хурч чаддаг. Адилхан юмд ингээд зүүцэж чаддаг байл тэр бол надад бүр үнэхээр чухал яг үнэн те. Сүлжээ барьдаг зал бол юм биш үү ер нь бол. Тийм сүлжээ барьдаг зал бол чухал. Тийм шүү миний хувьд бас айгүй чухал юм байна. Аа өөрөө сайруулаад их явж өгч чинь. Үндэсний нөгөө эрэгтэйний эрэгтний хэмжээ мэмжээ гэлээд штэ. Тийм тоо байдаг штэ. Статистик. Тэрийг яг ямар төлөөлөгч очиж баталж баталгаажуулж өгсөн юм бол тэр айгүй сонин тий. Тань тий. Одоо ингэж ингэж байгаа хгүй ингээ Монгол хүмүүсийн одоо ингэ дундаж хэмжээ. Дундаж хэмжээг нэг юм гарцсан байгаа хгүй юу? Аа. Тэгэ тэрийг одоо яг хинүүс очиж хэмжүүлээд хин хэмжээд тэгээд яг босгож байгаа хэмжээ тийм үү? Хэмжсэн нөхөр байгаа хгүй юу? Тийм төлөөлөгчөөр очиод тэр айгүй бол бүр итгэмжлэгдсэн нөхөр байгаа хгүй олон жилийн туршлагатай. Ямар санаа нэр хин юмсан болж шүү. Битүүр яг харин яс нэг хэд хоногийн өмнө нэг тийм усуудын тийм дундаж хэмжээ гэдэг юм арчаа битүүр гинтэн гайхаад хин ер нь очиод энэ хэмжүүлээд. Тэг Монголын хавьж ичиг гарцсан байсан тий. 11 гэж юм билээ шүү тий. Дундаж хэмжээ. Харин тий. Тал боов шиг юм бичсэн. Тэгснээ. Үу. Хараа ирэхэн. Уу яа уттиштэй аа. Аач. 22 ч юм яа. 22 ч юу энэ усны сам юм аа. Сэлэн бэлэн юм байна. Йоо 22 ч гэсэн бол 11. Үгүй шиг ээ. Тэгээд хоёр амар мош хаа шууд ийм юуруу оруулаад байна. Хүмүүс ярьж ирсэн шүү дээ. Тэгээд олон улсын толгомцсон юм ярьж байгаа ч. Улсын нэр хүнд ярьж байгаа ч. Би ингэж л зингүү өөрийнхөө айгу санаа зовоод. Ягаад минийхийг ингэж Монголын дундаж эрэгтэй ч зэрхэн оруулчихваа. Тийм минийх дундаж биш биш дээ гэж тал гэсэн чинь шууд. Үн чи их орон шүтэл шүү. Штуул нэг хэмжээнд гарах уу хэдүүлээ. Аа хэмжээ. Тэр тий Петрийн харсан статистик гэдэг Монголынх бүр аюулж ч юм гэсэн. Эдэн шинж өдрөгцөн үлээ. Аз дундаа яг уу дээгүүр л байгаа юм л та. Гэтэл тий. Тэр бол худлаа байх шиг. Би одоо юу гэх юм бага. Би бас олон боо харсан. Нүдэр хэмцээ. Тий шуршуурт орцгоон өдр чим. Тэрчүүч ч ер нь тэгэл мэдэн штэ. Тэгэл ернээс ямар санаа зовх мох юм байх. Бивинд бол хамаагүй штэ. Тэгэн гот бол тэр статистикийг бол өгсөн үнэн их л буруу өгсөн байлээ. Тэгээд тэрийг одоо тэрийг одоо
Тэр дээр бол ажилмаар байна. Тэр бол дундч чи өөр айгу тийм хотлоо тоглож штт. Бүх юмны дундчийг ингээд яхлаа. Тий, яаж ч утсан тэр тий. Тэр үхэхдээ ганцхан тэр бов мовны хэмжээгээс байл ер нь ихэнх юм надаа. Тэр усын дундчаар тэд мэдгэл одоо хүмүүс өндрөгч гэсэн одоо тэгээ хотлоосоо нэгцээ. Тэр бас цалин байна тий. Тий, цалин байна. Тэр юм дундч ер нь бүгд юм дээр хотлоо гадаг баха. Тий. Эсвэл бидний мэдхгүй юм байгаа гэдэг юм. Бид хоёрыг дугаар дээр ярьсан байхгүй юу? Нэг залуутай унтсан чинь нөгөө бэлгэвчээж болохооргүй жижигхэн байсаа гэд. Тэр хүмүүс маань олон байгаа гэдэг нь үсэн. Бэлгэвчээж болохооргүй жижигхэн. Босон чинь ингээ эрхийн урнаас жижигхэн байсан байхгүй юу? Гэхдээ сайхан би яаж талтай зүгээр эрхийн урнаас жижигхэн гэх юм би өөрөө эрхийн хуруу карал бодлол байхгүй. Миний эрхийн ураг бүр байхгүй байна. За бид түрүү яриа бол сүлдрөөгөө халаад ирэхдээ юмжир ороод сайхан явчих. Тэгээд ер нь бол дөрүүлээд нэг цаг орчим ярилцсан байна. Тэгээд бид хоёрын зүгээс нэ магадгүй асууж эмжээгүү. Тэгээд одоо энэ бид түрүү ярьсан гол сэдвүүд маань хүрээд те нөгөө хосод би энэ дэ орон зайг нь олгох боломжийг нь олгох өөрөөрөө байх те тэр нөхцөлийг бий болгох тал дээр магадгүй бид хоёр асууж чадаагүй өнгөрүүлсэн зүйл тойр маань хилмээр байсан тийм зүйлээ сүлийн хормын тойр төвл те. Юу их төгсгөлийн үгөө? Аа, миний гарууны биш шүү. Тэгэж юм. Статистикийнхаа тэрэгч юм. Зүгээр л угаасаа нэг сайн болцсон хүн байгаа шүү дээ, тий. Тэр хүн чинь ингээ ерөөсөө хичээгээгүй ч юм уу, эсвэл зүгээр байгаагаараа байхад нь л чи сайн болцсон байгаа шүү дээ, тий. Тийм болохоор ямар нэг юм хүсгээл болчвол тэгэл болчихыг санагдаад байгаа байхгүй. Шаардлага байхгүй. Ингээж өөрчлөлт тгийг гэхгүй. Тэглээгээд жи хэрвээ шаардлаа гэд тэр хүн өөрчлөгдөхгүй шүү дээ. Тэгэхээр арай өөр өөр юм. Арай эерэг эерэг юм. Бас реалистик байх хэрэгтэй гэдэг утгаарх тий. Тэгэхгүй нөгөө өөрийнх нь мөрөөдлийг хүнээс нэхээд иж болохгүй шүү дээ. Тийм тийм. Тэгээ бас би болохоор ингэж боддtiin юм. Нэг яг нь бит хоёрын одоо харилцаанд гэх юм уу тийм байдг болохоор гэхдээ ингэж зарим хүмүүсийн ингэж сонсоод ахаар өөрөө нэг төгс хүн юм шиг нөгөө хүнийгээ амар шүүгээд байгаа юм шиг санагдаад байдаг байхгүй юу? Тэнгүү чи нөгөө хүнийгээ шүүжээ яг үнийг хэлэхэд тэр хүн одоо тэр хүн өөрөөчсөн төгс биш л байгаа шүү дээ. Алдаа дутагдталтай нөгөө хүн ч гэсэн ингэж энэ нь яг юм ч юм уу гэж одоо мэдээч хэрэг тодорхой хэмжээр бодож байгаа юм байна. Тэгэхээр бас битгий тийм амар шүүмтгий байгаарэ л гэж хэлмээр үүдээ яг тийм шүүмтгий цаг илүү монголчууд л юм санагдаад идэв шүү үнэндээ таахгүй. Гадаад та зөв ингэ германд бол чийлвэл юу штэ нинийгээ бас тийм ингэ ер нь бол зөвхөн хосууд ч биш те найзууд ч гэсэн одоо ингэ л байгаагаар нь бүлээн зөвшөөрч чаддаг гэх юм уу байдаг. Тэгээ монголд ч яг юм шүүх цан их давмгалах гад байгаа ч юм шиг санагдаад идэв эмхтэй хүн гертэй заавал одоо амар гой байх шаардлагатай юу гэл одоо энэ сэдвэр чийлвэл би нөө чөлөөт эмхтэй ч үүдгээ нэг нэвтрүүлгийн хөтлөгч байсан штэ те бүрийн нэвтрүүлгээр бас энэ талаар ярьж исэн бохгүй тэгээд тэгсэн чинь Япон эмэгтэйчүүд бол сте гэртеч гоё гэдэг нөхөртөө мөртөө гэж ярьж исэн бохгүй тэгээд тэрийг бол би амар шүүмтгий цаа гэж харж байгаа яагаад заавал тийм байх хэвчтэй тийм үст тэгээд тийм биш байгаарэ л гэж хэлсэн. Тэрийг одоо хин нэгэн сонсон гутлаа одоо юу хийм би Монгол эмэгтэй хүн болохоор Япон эмэгтэйгээс дээр байх хэвчтэй гэж хичээх юм уу яах юм тоёр хичээх үү. За я поинтуу юу та. Нэг асуулт нөгөө хиймэр сүлдэнд ороотны өдр гэл бас нэг монгол зам байна тий. Тэр оо цэнгүүний үед хэрүүний би ч нөгөө цэрэгч юм байсан. Тэгээд битүүл одоо хүн амьдны толгой дээр хараяж толгой дээрээ бүр хүний утга дээр нь зогсоол үсрээл дээрээ гаргаал салтаа гараа шагаа. Тийм ажил хийдэг болохоор ойлгохгүй мэдэхгүй мэн үү? Тэр тий акробат ч юм байсан тий тэр чи угаасаа л оо ямар юу үлээ гэж тий өссөн. Нөгөө толгой дээр хүн гаргасан гэсэн чинь энд нэг цирк яна ингэж энд гэж хэлж болохгүй шүү. Цирк хүмүүс ирэхгүй юу? За. За ойлгохгүй мэдэрсэн биш та мэдэрсэн биш. Би нэг цирк хүмүүстэй танилцахгүй юу? За нэг юм охинтой гэсэн чи ярьж хамын дээр нь гардаг гинэ. Хамын дээр нь гараад ийдсэн чинь юм нэрсэн байсан гинэ. За. Тэгээ би яана гэдгсэн чинь юм нэрсэн байхгүй дээ агүй хэцүү гэдэг гинэ. Тампон хийчихэн тэгээд нөгөө доошогоо ингээд тосчгуудаа мосчгуу тэгээд бөө юм боддог моддог гэдэг би яана дээрээс ингээд тусалж ивэл яана гэж би тэр үед асууж байсан байхгүй. Тэгээд хараа сая толгой дээр гаргадаг гэсэн чинь яг дээрээс нь тэгээд ингээд тийш анхаар эвгүй байдаг байх таа. Тэгтээ Монгол үслэр бол юу хиймэр лундаа бүр хасх руу орно гэсэн нөгөө 100 мөв байсан юм чинь. Нөгөө биний юм гэдэг. Тэгээд
өглөө төтөрч яасан мэсээ сайхан цингүү нэг битүүр нэг хамт нэг зураг постлсан баггүй. Тэгээ би нөгөө нэг хуруугаар нөгөө цингүүний толгойд нь хүрсэн чинь багы эргэтэй үний тэрүүнд хүрээд болж байгаа юм уу? Тим комент хийсэн тий. Тэгээс гайхчлээлээ энэ ч удаа тэгээ. Үсч орсон чинь үсчнэ нэмэгтэй байх үед гэдэг. Тим дитгдэг хүн байсан чи. Тэгээ л ирж үсч чадахгүй юм шүү дээ юм дотроо. Хүлээгөө засвар оруулж байгаа толгойг нь үсгэх юм бол нүрэ. Үсгэх юм бол баггүй шээ. Бариачнар бас барь чадахгүй болчтой. Тиймэр хүмүүс бол ойлгохгүй мөө угаас. За тэгээд өнөөдрийн дугаар бас яг энд хүрээд өндөрлж гээ. Тэгээд бит хоёрын зугаас бол маш их баялаа гэж хэлмээр байна. Ялан айгүй тийм өөр үнцэг гаргаж өгсөн. Яруусо миний мэдэхгүй байсан тийм төгс цэнгүү хоёрыг энд удаагийн дугаараас би л олж харсан юм санагдлаа. Тэгээд нөгөө нэг хайртай хүмүүс нэг хэлээр ярьдаг гэдэгтэй. Тэгээд энэ хоёрыг яг ярсныг сонсон чинь нэг юм нэг ингээл би нэг аваад нэг амир нэг тийм гой санагдлаа. Тэгээд маш их баяртай. Хэлчих чагаа үг юм баг гүцэж хэлээ л шүү. Тийм тийм тэгээд баг бодлын уншаад ам шүү. Хараа энийг ч үгдвэлээ. Би сая яг юу бодсон сая. Тийм тэгээд айгүй гой санагдлаа. Тэгээд ерөөсөө нэг юм байдаг байгаагаасаа гаднаас нь харахад нэг юм одоо амир гой би мэдээ тэгэл ингэж бодсон байсан чинь доторх агуулга энэ хоёр хүний агуулга маш их таалагдлаа гэж хэлмээр энэ. Тэгээд миний хувьд бол айгүй гоё сэтгэл дүүрэн 50-аа дууслаа. Тэгээд ари нэг би бас яг тавирцсан суугаад байна. Ингээд нэг юм одоо бол би төл мөлн тарахд энэ хоёрыг бодох хаа. Ирээ гэдсэн нь. Гадны хаачууд л ирэж байна гэд. Тий, тэгээд нэр өстэй бодчихсноос айгүй тийм өөр үнцэг гаргасан дуур боллоо гэж бодож байна. Тэгээд би болохоо зэрэг за энэ хоёр маань хэр ярих болоо те хэдийгээр бас нээлттэй хүмүүс ч гэсэн яг юм секс тал дээр нэм жоохон бие цэгнээд ч юм уу эсвэл нэм жоохон дүр хэсгээд ч юм уу тэгээ ярьчих үүтэй гэж авигснаа за утсаахгүй. Тэгээд миний хувьд бол бүр хангалттай би ингээд асуултуудынхаа хариулт дээр бүр ингээд тултална. Тулгаж авлаа. За шүтээ. Байна. Тэр ясан тавьсан байх. Тэгсэн чинь дүр хэсгсэн байв л яах вэ? Гүй, бүгд тавьчих. Захи шинээр явчих. Тэгээд бит хоёрын хүсэлтийг хүлээж аваад ингээд сайхан дөрвөлээ суугаад те хүлээлгөрөө сайхан яриа өрнүүлсэн та хоёр та маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд бусад нөгөө нэг яг шүүмжилдэг хүмүүст бол угаасаа л бас л шүүмжлэх юм гарч ижил таараа. Тийм бахуу. Ямар нэгэн үнцгийг яаж иж олж байгаа л шүүмжилнэ. Тэгтээ тэрэн дээр бол манай хоёр бол тахлаатай болцсон байгаа х гэж бодож дээ. Тэгээд цаашдынхаа амьдралд нь мэдхгүй тойрын хэлдгээр нэр дээ яагаад ч үлээ гэдэг шиг тэгтээ нөгөө нэг одоо ингээд яг өөр өөртөө хоороо байгаад одоо аз жаргал тайпи эндинг байх гэсэн гэж одоо хүсээрөө өөртөө өсч болох бүх сайн сайхны хүсээгээ та хоёрт баярлаа. Дүндөө баярлаа. Та хоёртаас амжилт хүсье. Хоёртаас сайн сайхны хүсье. Тэгээд айгүй гоё хөвсдүүд байлаа. Хөтлөө инээлтээ. Тэгвэл бас яадаг вэхгүй. Зарим газар чинь тэгэл нү талхны идэ асуулт өгдөг шүү дээ. Асуун тэг тийм байсангүй маш их баярлаа. Ямар гоё юм бэ? Бүрт авчлаа гэдэг. Аа, бүрт авчлаа. Бүр цацралчлаа шүү. За дайлжрах яах вэ? Бүр энэ чинь бүр дагдлчлаа. Ой, яг тэгдэг вэхгүй юу? Би яг нэг айгүй богинохан ярьчих заяа. За. Олон нь бол нэг подкаст юм гээд зочин ярьж байгаа шүү дээ. Тэгж яхад бол зочин одоо гол дүр нь байгаад туслах дүр нь хөтлөгч нь байгаад явдсан шүү дээ. Тэгэхгүй зарим газар дуудаж авчирч гонтол өөрөө томроод ингээд гол дүр бол авчдаг байхгүй юу? Тэгснээр таны бодлоор хайр гэж юу вэ? Эхлээд яваад шүү дээ. Хамгийн тэнэг асуулт нь ингээд өөрийнх нь бодлоор хайраа хэлсэн чинь өөдөөс нь ааха тийм шүү. Эсвэл ингэж булааж авч юм уу? Зүг болчихсон. Дүгнэлт хийж мэнэ. Тийм байсангүй гэж байгаа юм уу тий? Тийм байсан. Харин тийм байсангүй байгаагүй баярлаа. За өстэйг баярлалаа бит хоёрыг тэгж дүгүүлсэн. Тэгээд Монголд те эсвэл Германд уулзах боломж авах юм бол та хоёрт уулзахдаа маш их сэтгэл тогтолж уулзнаа. Бит хоёрыг тоож уулзвал. За тэгээд гадаад явахын ерөөл тавиад энэ дугаараа өндөрлөё гэж. Жаргая. Жаргая, жагцаая. За ингээд хөлөглөөрөний удаагийн дугаарт Мөнхин хотоос уламжласаар Заяа Ариун 2. За Улаанбаатар хотоос манай Төгс Цингүү 2 оролцлоо. Тэгээд басаахан яриа өрнөсөнд баярлалаа. Дараагийн нэг төдөр хүртэл дараагийн шинэ дугаараар уулзлаа. Түр баяртай сонсогчдоо баярлалаа. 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 Амжилт хүсье.